Байна уу? Байна уу? Юу байна, андаа? Анд минь. Аа. 50 манайр нь 50 андаа мань чамаас нэг юм гуйх гээд. Тий, чи мандаа нэг 50к зээлчихээч. Байхгүй. 5 тэгвэл 5к. Бас байхгүй. Ээ, чи одоо би чамд байсан бол нэрээ өгнө дөө нэр. Чи юм хөгийн зайлаа зайл бол. Муулах чинь чи 5к-гүй хүн гэж юу байсан юм? Бано. А ээж хүн нэрээ таны хүн нэрээ 50к-гүй яваадах ямар хэцүү юм бэ? Та үүдэн нэг 50к зээлчихээч ээж төхөө. Ээ, та бэртэй болох гээд штэ ээж. 50к л байх юм бол та бэртэй болох гээд байна. Тий, та одоо над руу явуулчих. За. За. Гялзаарай ээж. Сайн уу? Сайн, сайн уу? Өчигдөр ирж тавьсан уу? Тий, би чамайг тэгэл таксинаас буулгаж өгчөөд өөрөө алхаал. Аа? Үгүй нөгөө такситайгаа буцаад явахгүй юу? Аа, за. Өнөөдөр хоёулаа юу их вэ? Өнөөдөр хоёулаа кино үзнэ. Тэгээ би даана. Попкорнд нь бас. Би даах юм байна. Би даана. За. Тэгвэл хоёулаа эхлээд манай ээжийн захиалсан очиж авчаад тэгээд кино үзэх үү? Тэгээ л та би хадам ээжийнхээ юмд үгүй гэхгүй шүү дээ угаасаа. За, яв яв. За яв. Ч байсан яасан ч байсан бурхан минь аврааш хамгаас нандин гэвэл дурлал хайр гин. Сайн байгаа. Хөөе, сайн уу мэйдөө? Сайн байна уу? Сайн байна уу? Lotus House таны амьдралд өнгө нэмж эгшиглэнэ мэйдөө. Йоо. Э, та чи ямар амис. Өнөөдөр сэтгэл санаа сайхан байна. Зэ. Хүү яхаа. Шинэ завхууд ирсэн юм уу? Тийм шүү дээ. Наад чи хараа бэлгийн багт мартын 8 одоо цагаан сар зориулсан бэлгийн одоо энэ хайр бэлгийн бүтээгдэхүүн буучихсан байж тээ. Гоё. Гоё гоё үстэй. Чи аяга сонирхоод байгаа юм уу? Тий. Авах юм уу? Яах хэрэггүй. Тэгээд ах нь боогоод. За, хэд энэ? 65 мянга. А? 65? 65 мянга. Авъя авъя. Юу? Тэгээд ах ээж танад нөгөө цагаан сарын сет гарсан тэгээ. Цагаан сарын сетүүд гарсан. За. Юу ч амар цагаан сарын сетүүд гарсан ой. Энэ хараа. За ингээд 10 хүний сет. Ингээд цэгэр өнгө, ягаан өнгө. Хүүе ямар гоё. Цэгэр ягаан ингээд гоё гоё загварууд гараад ирсэн мэдөө. Харин тийм хэд гэж байгаа. Сая 500 мянган төгрөг. Яава. Тэ. Яасан бэ? Боломжийн л үнэтэй. Тийм шүү дээ, боломжийн байлгүй. Одоо энэ хараа манайх шиг ингэж бусад газрууд тийм үү гангар шаазаа оруулж ирдэг юм өндөр зэрэглэлийн шаазаа оруулж ирдэг бусад газрууд энэ сет чинь 3 сая 500 мянга гэж байгаа. Харин тийм. Ахан сая 500-аар зараад шүү дээ. Бод. Зээ. Энэ тэгээд яадаг аяга болохоор ийм хөөрхөн боломжийн үнэтэй байгаа юм ба. Чи бодолтой мэд энэ хараа. За манай одоо шаазан аягнууд Англиас болон Хятадаас орж ирж байна заяа. Энэ манай Moya гэд брендийн Хятадаас орж ирдэг шаазан эдлэл. За. Энэ хараа орцонд нь түүхий эдэнд нь 40-оос 50% энэ тугалны яс орж байгаа мэд. Яс за. Тий. За. Тий. Дээрэс нь хүнд металлын агуулмж бага хорт бодис үүсгэгч тэр хортой бодиснуудыг ялгадаг энэ. Өөрөө юу? Өөрөө. Энэ хараа энэ хортой бодис энэ архи мархи хийнгүүт өөрөө харлаад хавсна. Өөрөө мэдээд хороо мэдчихдэг. Дээрэс нь 24 каратын шингэн алтны бүрхэцтэй. Шингэн алтаа. Тий. Гоё гоцтой. Гайхалтай. Хүү яхаа бас шинэ загвар ирсэн байж штэ. Энэ гоё гоцтой мэд. Наа чинь Drive Natural гээд 1993 гээд Лондонгийн Английн брэнд. Наа чи бүх нөгөө гайхалтай хаттууд хэрэглэж байсан аяга шаазын эдэл. За зэн хэд гэж байна хаа? Наа чи яахын 3 сая 100. Оо за тэгвэл энийг авчих. Тэг аваа. Энэ дээр юм шүү. Зүгээр энэ зүгээр байна. Энэ гоё юм байна. Аган дээрээс нь 10% нь хямдруулаад өгнө. За. Тэгээ дээрэс нь ахаа ээж нөгөө цайны аяга гэдсэн. Цайны аяга энэ биш тах юм дөө. Энэ харин энэ манайд байдаг шүү дээ. А? Би энд тэстэй цовь мövөө идээд энд би байнга хоол иддэг байхгүй. Ахын дөө наадхан чи хоол идэхгүй. Наа чи сүмнэр. Наа чи дэлхийд дээр их цөөхөн байгаа. Монголд ер нь бол наа чи ганцхан манайд л байгаа юм. Жоохон нааш зогсож өгдөг. Жоохон нааш зогсож. Нааш зогсож. Тэгээд юу яач та хаа? энийг ч гэсэн та явуулчихгүй юу те? Тэгээ болно ахын дөө. За. Дээрэс нь обс тавихад зориулагдсан те чи мэдж байгаа шүү дээ мэдөө. Би бас обста нэг юм авмаар л юм байна. Ахын бэлдэгдэх эндээс. Нөгөө яах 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 юм бэ? Яг одоо би. Яах дараа нь. Бас гоё шинэ загварууд зөндөө ирчих те. Ирсэн мэдөө. Ой, уран зураг сонирхдоггүй мэдөө. Сонирхонд бүр уншина. Энэ хараа энэ Густав Климт гээд гайхалтай уран зураачин Кис буюу үнсэлт гээд уран зургаас санаачилж хийсэн энэ шаазан аяганууд. Тий. Одоо энэ хараа энэ Ван Гог цахилт цэцгийн өрөг гэдэг зурагнаас гаргаж авсан энэ гайхалтай шаазан аяга. Дээрээс наадахны чараа аягныхын дотор нь алт. Харин тийм байх юм байна. Алт. Тийм гоё байгаа ч тий. За та ч гэсэн энийгээ ч гэсэн явуулчихгүй. Тий бүгдийг ингээ сайхан боогоод хүргэлтэнд нь гаргаа явуулчих. Ахын дүү оффистоо юм сонирхож байвал манайд нөгөө нэг бүх төрлийн аппликейшны зээл гарч байгаа шүү. За хоёулаа явах уу? Энэ аяга ахаа тусдаа энэ. Аа тий ахан наадах чи өгөн өө тэрийг марц. 65 мянгаас ахад 10% юм да 58 500 болсон баг шүү нэ. Тэрийг ахан марцсан байна. За энийг авах уу? Ах нь энийг сайхан боогоод бэлдээд өгье. За. За. За хоёулаа киногоо үзэх үү? Кино юу? Аха. Хоёулаа дараа болъё дөө. Яасан юм? Би харин завгүй болчлоо. Оо. Би чам руу өөрөө дараа нь ярьж байгаа тэгээд залгаад хүрээд өчье. За тэгээ киногоо үзье за юу. За би явдаа шүү. Хөөе. Аа. Чи ямар салга юм бэ? Германаас чи мөнгө чинь онцлоо шүү дээ. Аа? Ямар салга юм бэ чи сайн Германаас чи мөнгө чинь онцлоо шүү дээ. Наа чи хаана нү? Сая энэ газар унчлаа шүү дээ Германаас чи. Өө. Мөн биш яг салга шүү дээ би ийм. Серийнхэн дугаар мугаар яг мөн биш. Тийм үү? Ямар салга юм бэ чи Би аймар салга юм аа. Хоёулаа киногоо үзэх үү? Чи чинь завгүй гэсэн мэт дээ. Би чиний төлөө бол зав гаргана штэ. За үзэх үү тэгвэл. Үзье би даана. За. За мөнгө олсон. Би түр харин мөнгө олохгүй ямраадсан байхгүй. Аа. Би гурван.